Байна уу? Байна. Хулгайч мөн чинь авцаа л да. Яач вэ? Юу болов? Үхсдээ чи яач вэ? Мэдээгүй юм уу чи чинь? Юу яасан юм бэ? Юу болсон юм? Энэ сошиалаар дүүрэн чи бод хоёрын бузар булай. Би чамд хэлдэг байхаа. Өөрийнх нь бузар булай бичлэг дүрсийг устгаж бай гэж. Ээ хүүрээ, одоо яана? Хэдүүл яах вэ? Хаана уулзах вэ? Хэдүүл ингэ хуралдвал яах юм бэ? Хэдүүлээ. Тэд нар чи бид хоёроор тугдаа хэцүү байна. Аа? Гү чи юу яриад байгаа юм бэ өөй? Би одоо энэ улсаас гарлаа. Ам амаа бодно шүү чи. Чи тэгээ наадахаа надад эртгээ хэлэхгүй яасан юм бэ? Хуцаад байгаа чи хэдхэн Би хувцас ундраад өгвөл бэлдэх байсан шүү дээ. Чи хаана вэ? Битгий хуц ам амаа даа шүү. Гү чи хаашаа явах юм бэ? Би гэр бүлээ аваад хаашаа ч хамаагүй явлаа. Ээ хүүрээ, би одоо яах юм бэ? Чи хүлээж л та, чи хаашаа явах гээд байгаа юм бэ? Би чамд олон дахин хэлсэн штэ. Энэ эх орон, энэ Монгол улс чинь хуультай, дүрмтэй орон гэж. Юу яриад байгаа юм бэ? Тоглоод байгаа юм уу чи? Аа? Энэ улс чинь тоглоод байгаа юм уу? Хуультай гэж хэлээ үстэй. Яа, хүн айдгаа хийчих юм а чи нээрээ. Хууль мууль ярихаар нь тоглоом гэж бодлоо шүү дээ. Яа, хууль гэдэг дээр баригдчихлаа. Харин тийм ээ. Йоо, зүрх салгалуулаа хийчлээ. Яа, миний дүр явчих юм аа. За юу байна хөөе? Тайван сайхантай гэртээ л да. Монголд ирсэн. Сайдаар юу байна? Тайван даа гişүнгаа. Юу? Хөшээ. Чи ер нь ойрдоо яаж мөнгө үрж байна? Өө харин тийм ёстой зовж байна. Яаж үрэх талаар бодоод бодоод болохгүй. Аа, хэцүү. Ёстой нөгөө нэг жаргалтай газар хүн тогтохгүй, өвстэй газар мал тогтохгүй гэдэг чинь ёстой үнэн үг юм а тийм ээ. Яаж тэгэж онж бичсэн? Харин тийм. Мөнгө олох нь амархан, үрэх нь хэцүү гэж. Ээ ястой яг үнэн. Одоо бүр Зовж байна. Бодоод олохгүй байна. Хүш энэ Холливуудын гарууд шиг P Diddy энэ тэр гэдэг шиг нэг тиймэрхүү шоу 2 3 хийе. Ваа, тэр чинь тэгээд манайс хаан ч хүрэхгүй юм байлээ шүү дээ. Манайс тэр битгий хэл бузарлаа үсттэй. Гониг гониг. Харин тийм ээ. Яаж үрэх чи нэг гоё санаа олоод хэлээрэй заа юу. Үгүй надад нэг ийм санаа байгаад байна. За. Энэ гадуур байна штэ, энэ сургууль цэцэрлэг бариад, тоглоомын талбай бариад, за юу. Одоо энэ эмнэлгүүдэд тоног төхөөрөмж тийм ээ? Энэ гал унтраах ангид бас тоног төхөөрөмж ч юм уу. Нэг иймэрхүү юм орж ирээд байна. Энэнд мөнгө өрвөл яах вэ? Чи нээрээ яриад байгаа юм уу? Тэгээ өөрийнхөө мөнгөөр үү? Тэ өөрийнхөөрөө. Чи нээрээ яриад байгаа. Үгүй ёстой одоо тийм юм хийх болчихжээ. Шаахгүй юу? Яа чи одоо ямар тоглолт тоглох юмараа тоглоорой чи. Яаси ба яаси яаси. Гайхлаа штэ чам. Явж одоо гэвгэнд гэгэрч үү гэж бодлоо штэ. Яа тэгтлээ гэгэрээд ахтай яг. Харин тий. Хөөш энэ MFTV гээд дэлчгэрээд байгаа хоёр бацааныг хооронд нь зодолдвол аль нь дийлэх бол? Наад чи арай сонирхолтой юм чи байна. Аль нь дийлэх юм? Тэр нөгөө бор нөхөр нь арай боргошуу харагдаад байсан, тэр дийлж магадгүй. Аа нөгөөх нь ч санаатаагаар шүү. Санаагаараа идэн шүү. За. Чиний энэ царай зүс яаж ингэж гоё толийгоод байна? Худлаа хүн цаашлуул. Үнэ чи одоо 5 насны зөрүүтэй надаас 50 насны зөрүүтэй шиг харагдаад байна. Юу хэрэглээд байна? Хөгшин тэгэл органик байгалийн юм хэрэглэнэ шүү дээ. Үгүй баха чи үгүй баха. Аа чи бидний балаа балаа болоод чи бидний тийм бозор юм болоо. Балиар талаар нь бодно шүү дээ. Тэгээ юу юм бэ? Зааж өгөөч дээ. Хөгшин энэ зөгийн бал хэрэглээд байгаа шүү дээ. Яг байгалийн гаралтай зөгийн бал харж гин үү? Яг органик зөгийн бал байхгүй юу да. Би love одоо зөгийн хайр гэсэн үг байхгүй юу да. Тэгэхгүй энэ чи хөгшрөлтийн эсрэг чи энийг ойлгож байна. Энийг манай эхнэр их сонирхоод байгаа энэ харж гин олон цэцгийн цэвэр зөгийн бал гэж байгаа. Эхнэртэй Энэ болохоор сагхан цэцгийн зөгийн бал гэдэг байгаа байхгүй. Энэ айгүй хэрэгтэй юм байлээ энэ чинь. Зөгийн бал чи айгүй ашиг тустай юм байна өө. Дархлаа дэмжиж чинь, хоол боловсруулах эрхтэнд сайн гэж чинь. Хүнд чихрийн хэрэгцээ хэрэгтэй гэж байна нөгөө. Гэхдээ зөв чихрийн хэрэгцээ гэж байгаа байхгүй. Энэ чи яг зөв чихэр байгалийн 100% зөгийн бал. Байгалийн юм байна штэ. Хөгшин энийг ингээд өглөөдөө нэг ганц халбагыг уучихаар цээ шархалт нам болчих. Одоо энэ чинь утаа униартай цаг үед чи ингээд Дямонт хоолой ууж гарч энэ хорыг гадагшлуулчихж байгаа юм чи одоо хөгшрөлтийн эсрэг одоо энэ толигор байгаа чи одоо энэ зөгийн балны яачихгүй дээ энэ чи одоо янзын юм билээ. Чи тэгээд ийм гоё ховор нандин мандаа авчрал да амаа юм бэ чи гадаад явчаад. Үгүй чи Монголд байгаа шүү дээ. Чи Монгол зөгийн бал шүү дээ өвгөө. Тийм үү? Тий чи номингийн бүх сүлжээгээр л байгаа. Номингийн бүх сүлжээгээр байгаа. Тий тэгээ бурууг нь авч байна. Яг ийм шүү. Зөгийн хайр гэсэн нэг ийм хоёр байгаа шүү. Харж байна. За. За. Энийг хэрэглээ өвгөө. За. Бие бодно шүү. Бие бод. Одоо харин тийм ээ бие бодохгүй бол хүн үхтлээ л энд бай шүү. Удаан байхгүй бол одоо тэгээ. Харин тийм ээ хоёулаа л амь бий шүү. Суудлаа алдвал тэгэл чи бид нар эвгүүтэн шүү. Үшээ тэр яах вэ? Одоо нөгөө урдаас нөгөөдүүл чи удахгүй ирлээ дээ. Өө харин тийм нээрээ тийм шүү дээ. Нөгөө охидуудаа бэлтгэв тэгвэл. Тэ одоо охидууд мохидууд нөгөө хүүхэн шүүхнийг бэлдэж өгөх. Харин тийм ээ. Тэгэл заадуул чи одоо ирээл газрын зураг дэлгэж байгаа л дуар чай. Ингээл зааш те. Харин тийм ээ, хоёулаа наан нэг ярьс чи үн мөнөө тохируул те. Чи тэр сүүлд нэг тэг алдаад бичсэн байлээ штэ. Аль гэрээн дээр? Яагаад дөрвөн их 80? Э хүүрээ. Тэгээд 40 их 80 болгоцсон юм уу? Үгүй ээ, чи хасаад бичсэн байхгүй юу? 400 тэрбумд өгцөн байлээ штэ. Э хүүрээ. Дөрвөн их 80 чинь тэгээ хэдэн тэгтэй юм бэ? Солиороод байгаа штэ, чи 12 тэгтэй ш. Чам шиг юм тэнэг юмнууд ингэж тоо мэдэхгүй юмнууд ханш унагааж байгаа байхгүй юу? Тийм үү? Тийм хямдхан үгээд тахтай яадаг чи. Одооноос зүгээр дөрвөн их 80 гээ биччихдэг юм уу? Нэг бол бич тий, нэг бол тэрийг сайн тоололд одоо согтуу байхдаа хэрэгтэй байх юм чи. Үгүй би эрүүл л байсан даа уулна. За уулзаж байгаа тухтай яриа өгч. За тэгээ үгэн за. Нөгөө их 80-ийн учрыг бол яа. За тэгээ үгэн за.